байна уу? За сайн байцгаана уу? Өдрийн минь төргий. Юм ушаа суучсан ч цаг болцсон юм. За энэ нэгдүгээрт нь банкны салбарын тойм гэдэг энэ Монголын банкны холбооноос гарсан тоймын бас тойг харсан. Бид нар эдийн засгийн байнгын ороогоор бас өчтөр хилцсэн. Өнөөдөр энэ чуулганаар бас нэлээд олон гишүүд өчтөр өнөөдөр ингээд давцсан байдлаар асуултууд асууж байна. Аль хор давцахгүй тулд асууж байгаа юм. Тэгэхээр нэгдүгээрт одоо та бүхэн юу гэж бодож байна? Энэ арилжааны энэ тоймоос харахад тухайлбал бусад улстай харьцуулахад 100 мянган хүнд оногдож байгаа банкны салбар нэгжийн тоогоор Монгол улс нилээ өндөр байгаа хгүй 62 гэтэл бусад одоо төстэй улсуудад 20 30 37 энтер гэсэн тоонууд байна энэ тойм дээр. Тэр энэ нь зүгээр би хөндлөнгөөс бодоход тухайлбал магадгүй тухайн банкуудын ашигт ажиллагаа өндөр байна гэсэн ийм одоо илэрхийллийг хэлж гин гэж үзэж болох уу? Ер нь банк байгуулахад тавигдж байгаа шаардлага шалгуур ямар байгаа вэ? Өнөөдөр Монголд мөнгөтэй гэсэн хүн болгон л Хүн болгон нэ уучлаарай мөнгөтэй хүмүүс хөрөнгөтэй хүмүүс банк байгуулах юм боломжтой байгаад байна уу? Гэтэл банк санхүүгийн салбарч өөрөө маш их эмзэг харилцагчд болон хадгаламж эзэмшигчдийн итгэлцэл дээр тогтцдаг юм онцгой салбар мэдлэг маш их чухал. Тэр энэ дээр та бүхэн бас юу гэж бодож байна? Өмнөх одоо 3 удаагийн дампуурсан 3 одоо банк байгаа одоо бас 2 банк өмнө нас гişүүд ч гэсэн хөндөж исэн асуудал ингээ үйл ажиллагаа нь гаццсан мөртлөө яг юу болж байгаа нь буумэд ингээ байгаад байгаа хоёр банк бас та бүхэн мэдж байгаа. За дараагийн нэг асуудал ингээ сонсоод ахаад өмнө нь би бас эдийн засгийн клуб 8-9 жил ажилуулсан манай энэ Монгол банкны ерөнхийлөгч лавксрын болон бусад хүмүүс удаа дараалал очиж бас иргэдтэй нээлттэй ил тод ярилцжсэн ийм хүмүүсийн эдийн засгийн клубыг сайн мэднэ. Тэгэд альва бүх асуудлыг ярихаар Монголд ер нь хамгийн гол одоо асуудлын учир шалтгаан улс төрчилсөн байдалтай холбогдоод явцдаг. Тэр бас бид нар Монгол банкны төв банкны бийдаасан байдлыг олон жил ярьж байна. Ер нь энэ байдлыг та бүхэн өнөөдөр хэр төвшөнд байгаа гэж үнэлж байна. Улс төрөөс хамааралтай байна уу? Энэ гишүүдийн асуусан асуултанд ерөнхий юм уу тодорхойгүй байдлаар хариулаад байгаа нь эргээд үүнтэйс холбоотой байж болох уу? Энэ тал дээр бийдаасан байдлыг нэмэгдүүлэхийн тулд та нарын гол одоо тавих хүсэлт санал юу байж болох вэ? За баярлалаа. Ингээд давхцуулахгүй хоёр гол асуултыг асуучаа. За ажлын хэсгийн 6 дугаар микрофон лавсрын хэлэгч хариулъя. За мөнх аялал гишүүний асуултанд хариулъя. Тэгээ ерөнхийдөө Монголын энэ банк санхүүгийн зах зээл дээр байгаа тэр орлого бусад улсуудын банк санхүүгийн байгууллагын орлоготой харьцуулахад л яг жоохон зөрүүтэй байгаа нь тэр ер нь банкны орлого бол өөрөө нэг бол хүүний орлого, нэг бол хүүний бус орлого. Хүүний бус орлого гэдэг бол тэр шимтгэл хураамжийн л орлого байгаа л да. За тэгэхээр өндөр хөгжилтэй улс орнуудын хувьд бол хүү угаасаа нам дор төвшөнд байдаг. А тэр утгаараа өндөр хөгжилтэй улс орнуудын банкны одоо хүүний орлого нь бага шимтгэл хураамжийн орлого нь бол маш өндөр байдаг. Жишээлбэл одоо тэр төлбөр тооцоо хийх, за картын хураамж, карт бэлэн мөнгө машинаас гарахад авах хураамж, одоо мөнгө сольж шилжүүлэхэд гарах хураамж гэдэг юм уу. Тэр орлого нь бол маш өндөр байдаг. Ягагдгүй л энэ нь өөрөө нөгөө төрөчийн биднес яриад байгаа нөгөө тэр мөнгөний зах, хөрөнгөний зах хоёрын өрсөлдөөнөөсөө болж гарч ирж байгаа. Тэгэхээр хөрөнгөний зах өндөр хөгжилтэй улс орнуудад банк зуучлал дээр нэлээд өндөр. Ягдгүй л хөрөнгө оруулалтын банкуд олон байдаг. А банкны салбараас хөрөнгөний зах дээр хөрөнгө оруулалтуудыг их хэмжээгээр хийж хувьцаа бондон дээр ажилладаг гэдэг утгаараа тэр хүү шимтгэлийн орлого нь өндөр яваад байгаа. Манай улсын хувьд бол харин хүү шимтгэлийн орлого нь бага. Ягдгүй л хүү шимтгэл дээр бол нэлээд бас асуудал үүсдэг. Харилцагчийн зүгээс бол маш их гомдолтой байдаг. Одоо жишээлбэл зээл гаргасны хураамж гэдэг юм уу, зээл олгохоос өмнө судалсны хураамж эднээсээ байхгүй байх ёстой ч гэдэг юм. Энэ маягаараа яригддаг учраас бол дийлэнх хорлого нь бол одоо хүүн дээр орлого болоод явж байгаа юм зүйл байгаа. За хоёр дахь асуудлын хувьд бол одоо тэр түрүүн би бас гишүүний асуултанд тайлбарлаж гэсэн ялангуяа тэр хоёр одоо нэлээд хүндрэлд орцсон хоёр банкны асуудал бол угаасаа докторжуулах төлөвлөгөө хэрэгжүүлээд явж байгаа. А одоо хөрөнгө оруулагч ороод ирэх юм бол тэр банкуд хэвийн байдалд орох бүрэн боломжтой юм банкуд байгаа. А нөгөө талаар бол ялангуяа одоо Монгол улсын эдийн засаг сэргэж байгаатай холбоод болон гадны хөрөнгө оруулагч нар бол одоо бас банк санхүүгийн салбарт оролцох сонирхол нэлээд их байна гэдэг нь тухайн банкудаас ирж байгаа одоо мэдээлэлээс бол харагдаад байгаа. Тэгэхээр энэ утгаараа бол ерөөхдөө гадны хөрөнгө оруулагчид энэ хоёр банк руу орох юм байна гэсэн ийм хүлээлттэй одоо төв банк байж байна.
За 3 дахь нь Төв банкны бие даасан хараат ус байдалтай холбогдуулаад хэлэхэд бол Монгол банк бол өнөөдөр хуулиараа бол мэдээж бие даасан хараат ус байдалтай ийм үйл ажиллагаа явуулах зохицуулалттай байгаа. За улсын хурлд одоо ажлаа банк тайлагнадаг. Одоо мөнгөний бодлогын хэрэгжилт гэж одоо хавар орж ирдэг. За мөнгөний бодлого өргөн бариад явдаг. Улирал болгон тайлангаа бас ингэ өгөө явдаг. За дээр нь улсын хурлаас одоо Монгол банкны үйл ажиллагааны ялангуяа төсөв сангуудтай холбоот дээр нь одоо хяналтын зөвлөлийг бас ажилуулж ингэ хяналт тавиад явдаг байгаа. Тэгэхээр бол ерөнхийдөө бол одоо яг засгийн газартаа бол яагаад өнөөдөр ингэж хараат байна үгүй гэж асуудал хөндгөж байгаа гэхээр та бүхэн сайн мэдж байгаа ковидын үед ялангуяа бас энэ одоо геополитикийн хурцмал нөхцөл байдлаа энэ үед бол яалтж явахгүй засгийн газар Монгол банк үйл ажиллагаа уйлдуулж явж байгаа. Ковидын үед за гүцээч хариулъя. 6 дугаар микрофон. Ковидын үед бол засгийн газрын 10 их найдын хөтөлбөр хэрэгжүүлэхэд бол одоо ажлын байрыг дэмжих, за ялангуяа одоо түрүүн бас гишүүний асуудалд хөндөгдөж исэн тэр бизнесийг яаж дэмжиж байгаа вэ гэдэг дээр ялангуяа тэр ковидын үед бол Монгол банкны зохицуулалтыг бол маш хөнгөлсөн. Одоо бүтцийн өөрчлөлт хийж болно. Бүтцийн өөрчлөлтийг журмаараа 2 дахин хийх байсан бол 2-оос илүү удаа хийхээр зохицуулсан байгаа. Ялангуяа жижиг дунд үйлдвэрт зээл гарах асуудлыг дэмжих зүйлдер бол би одоо тоо хэлэхэд одоо 71,100 ийм иргэн 3.5 их найт төгрөгийн 10,339 аж ахуй нэгж 4 их найт төгрөгийн одоо хөнгөлөлттэй зээлд ингээм хамрагдаад явж байгаа жишээл өнөөдөр үлдэгдэл нь юм байна. Дээр нь одоо яг өшөөний нарийн одоо макро том тоо хэлэхэд бол одоо Монгол улсын эдийн засгийн хагасчлаар 5.6% өсөлттэй хэдий боловч хэрвээ уул уурхай хөдөө аж ахуйн салбарыг хасаад худалдаа ажилтур үйлч За Батын Батбаатар гэж асуулт өгсөн байна.